Энэ асуудлыг мартах учиргүй. Шийдвэр өөрөө нийгмийн хэрэгцээ шаардлагад нийцэх ёстой. Нийгмийн хэрэгцээ шаардлага гэдэг бол өөрөө иргэдийн амьдрах орчин, хүсэл эрмэлзэл, иргэдийн хүсэж байгаа зүйлтэй шууд холбоотой. Энэ одоо 807 хүүхдүүдийг цэцэрлэгт хамруулах бие даасан юм цэцэрлэг бол энэ хороонд байхгүй. Энэ барилгыг нураагаа дахиад шинээр бид бүхэнд цэцэрлэгийн шинэ байрыг улсын төсөв суулгаж өгөөч гэдэг хүсэлтийг тавьж байсан. Би энэ асуудлыг шийдвэрлэнэ гэж иргэдтэй амласан. Захиж намайг улсын хурлд сонгосон. Тийм ч учраас би энэ асуудлуудыг шийдэхин төлөө өнгөрсөн хугацаанд ажилласан. Иргэдийн хүсэл, иргэдийн өргөдөл гомдол манай ажлын албанд тасралтгүй ирдэг. Энэ хорооны төлөө болоод намайг дэмжсэн иргэд сонгогчдын төлөө хүнлэг сайхан сэтгэлээр хандаж энэ ажлыг эхлүүлэхийн төлөө зүтгэлээ. Тийм ч учраас үүнийг би улсын хурлын чуулган дээр холбогдох сайдд энэ асуудлыг уламжилсан, шаардсан, шахсан. Тусдаа одоо цэцэрлэгийг худалдаж авах 2.1 тэрбум төгрөгийг улсын төсөвт суулгаж өгсөн. 240 хүүхдийг хүлээж авах чадaltaй шинэхэн цэцэрлэгтэй болох бололцоо бүрдэж байгаа. Сургуультай цэцэрлэгтэй 23 дор хороо болно гэдгийг та бүхэндээ багталтайгаар хэлье. Чанартай, удаан настай ажлуудыг хийж үздэхийн төлөө бид ажиллах болно. (2016) оны Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрийн ард иргэдийн хамгийн их талархал хүлээсэн зорилт болвол 3 ээлжтэй сургуулиудыг 2 ээлжид шилжүүлнэ гэдэг зорилт байсан гэж судалгааны байгууллагууд бас төвлөлтийг гаргасан байсан. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт 3 ээлжтэй сургуулийг 2 ээлжтэй болгоно гэдэг бас зорилтыг дэвшүүлээд өнгөрсөн хугацаанд бүтээн байгуулалтын ажлуудыг улсын төсөвт тавиад ажлууд явж байна. Нийслэлийн хэмжээнд 3 ээлжид хичээлж байгаа сургуулиудын нэг 1200 хүүхдийн судалтай хийж өнөөдөр 4000 гаруй хүүхдүүдийг хүлээж аваад 3 ээлжид хичээлж байгаа. Сонгон хайрхан дүүргийн маань 62 дугаар сургууль гэж энэ сургууль бий. Хот руу чиглэсэн эхнүүдийн томоохон хор уршиг нь нийслэлийн ерөнхий боловсролын сургуулиуд дээрх ачаалал нэмэгдсэн явдал билээ. Үүнээс үүдэн зарим сургуулиуд 3 ээлжээр хичээллэж, хамгийн сүүлийн ээлж нь оройн 20 цаг хүртэл хичээллэж байна. Нийслэлийн сонгон хайрхан дүүрэгт байрлах 62 дугаар сургуульч мөн дээрх жишгийн дагуу өдрийн 3 ээлжээр хичээллэж байгаа нь тус сургууль суралцдаг сонгон хайрхан дүүргийн 19, 5, 6, 23, 27 дугаар хороодын нийт 4400 орчим хүүхэд тэдний эцэг эхэд тун хүндрэлтэй байсан юм а. 62 дугаар сургууль 3 ээлжээр хичээлнэ гэдэг бол оройн 8 цагт хүүхдүүд хичээлээсээ тардаг. Ингээд 8 цагт хүүхдүүд хичээлээсээ тарахаар үнэхээр одоо гэр орондоо харихад за мөн одоо бас эцэг эхчүүд нь хүүхдүүдийгээ ирж аваад явхад тэгээд ингээд олон нөхцөл бололцоо хүндрэллүүд бол энд бас учирдаг. Тийм ч учраас 62 дугаар сургуулийн эцэг эхчүүд мөн сонгон хайрхан дүүргийн маань иргэд сонгогчид бол надад чи 62 дугаар сургуулийн өргөтгөлийн барилгыг шийдвэрлэх ёстой шүү гэдгийг захиж намайг улсын хурлд сонгосон. Тийм ч учраас би энэ асуудлуудыг шийдэхийн төлөө өнгөрсөн хугацаанд ажилласан. 2018 оны улсын төсөвдөр 62 дугаар сургуулийн өргөтгөлийн төсвийг нь тавиулсан. Гэтэл тавиулсан хэдий ч манай төсвийг өөрөө зохион байгуулалтгүй байдлаас болоод асуудал бэрхшээлүүд тулгарч байсныг иргэдийн зүгээс бол бас мэдэж байгаа хаа гэж бодож байна. Төсвийн тухай хуулинд стандарт нормативыг баримтлана гэдэг энэ заалт байхгүйгээс болоод төсөв өөрөө хариуцлагагүй, дээрэс нь төсөв тавигдж байгаа бүтээн байгуулалтын ажлууд нь өөрөө зураг төсөвгүй, стандартаа барьдаггүй. Ингээд үүнд ажиллах хүчийг хүртэл нормативыг барьдаггүйгээс болоод нөгөө тавигдсан төсвийн хүрээнд энэ асуудлыг шийдвэрлэхэд бэрхшээлтэй байдаг. Жишээ нь 2.5 тэрбум төгрөгөд яг 640 судалтай сургуулийг барих боломжгүй байхад дахиад өөр нэг дүүрэгт ч гэдэг юм уу тэнд одоо 5.5-аар 6-гаар ч гэдэг юм уу өөрөөр тавигдсан. Нэг л одоо адилхан 640 хүүхдэд сургууль. Тэгэхээр 62 дугаар сургуулиуд 3 ээлжтэй сургуулиудын нэг байгаа. Тэгэхээр 640 хүүхдийн сургалттай сургуулийн шат тавих төсөл байна. 2013 оноос хойш одоо энэ 62 дугаар сургуулийг 3 ээлжээс 2 ээлжтэй болгоно гэдэг зорилтуудыг үе үеийн бас засгийн газар за мөн эндээ сонгогдсон их хурлын гишүүд бол бас хөтөлбөртөө оруулж
хэрэгжүүлэхээр бас ажиллаж байсан. Хэдий ч тийм одоо амжилтанд хүрээгүй. Өнгөрсөн оны төсөвдөр суулгасан мөнгө нь бол 640 хүүхэдтэй суудалтай сургуулийг барих одоо хангалттай төсөв байгаагүй 3 тэрбум төгрөг тавигдсан байсан. Ингээд энэ асуудал дээр бол нэлээд шаардлагуудыг өргүүлсэн. Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа 3 ээлжийг 2 ээлжтэй болох хөтөлбөрийн хэрэгжилт яг хөрсөн дээрээ бол тийм амжилттай байхгүй байна гэдэг дээр бас би их хурлын чуулган дээр ч гэсэн 62 дугаар сургуулийн эцэг эхчүүдийн үгийг хүргэж байсан. Тэгэхээр яг энэ байдал бол ямар үр дүнд хүргэсэн бэ гэвэл өнгөрсөн 2018 онд бид нар харсан. 2018 оны 12 дугаар сарын 1 гэхэд энэ 62 дугаар сургуулийн ажил эхлэх байсан. Яагаад эхлэх гэхээр өнөөдөр төрийн захиргааны төв байгууллагад зарлагддаг нээлттэй сонгон шалгаруулалтын зарлана гэхээр нөгөө төсөв тавигдсан мөнгөнд үнэн 640 хүүхэдтэй сургуулийг барих бололцоогүй гэдэг ийм байдлаар тайлбар өгдөг. Нийслэл рүүгээ дүүрэг рүүгээ хоорондоо шидэлцдэг. Ингээд төрийн бүх шатанд хүн сурталын аппарат ноёргсон учраас эцэстээ энэ бид бүхний одоо хөөцөлдөж зүтгэж улсын их хурлаар хилэлцүүлж тавиулсан төсөв тавигдсан бүтээн байгуулалтын ажил маань тэр онд эхэлдэг. Ингээд эхлэхгүй болохоор ингээд улсын тэр төсөвд тавигдсан мөнгөнд ингээд царцаад хураагчдаг. Тэгээд дахиад жилээр ухардаг ийм л асуудлууд учирж ирсэн. Тийм ч учраас үүнийг би улсын хурлын чуулган дээр холбогдох сайдд нь энэ асуудлыг уламжилсан, шаардсан, шахсан. Сонгон хайрхан дүүргийн 62 дугаар сургууль бол зөвхөн дүүргийн асуудал биш, нийслэлийн хэмжээний, улсын хэмжээний мөрийн хөтөлбөрийн гол асуудлаа гэдгийг бас хэлсэн. За энэ оны төсөв бол бас их чамбаа төсөв болсон гэж бол ойлгож байгаа. Гэхдээ төсөвт мөнгө суугаадгүй байгааг яах вэ гэдэг том асуудал байна. Нэгэсэндээ бол өнгөрсөн оны төсөвдөр тавигдсан ажлууд тендер сонгон шалгаруулалтаа зарлж чадаагүйгээсээ болоод өнөөдөр тэр мөнгө төгрөг нь зарцж байна. Энийн хариуцлагыг хэн хүлээх вэ? Үүний үр дүнд бол сонгон хайрхан дүүргийн 62 дугаар дунд сургуулийн энэ одоо бүтээн байгуулалтын ажил маань 12 сард сонгон шалгаруулалтанд зарлаад ингээд одоо шаваа тавиад энэ ажил маань 12 дугаар сарда багтаж эхэлсэнд бас их баяртай байна. Тэг өнгөрсөн 4 жилийн хугацаанд ард иргэд амьдардаг гэдгийг мартцсан байсан сонгон хайрхан дүүрэгт өнөөдөр бас хүмүүс их баярлж байгаа. Энэ юу вэ гэхээр би одоо жишээ нь 2 дахь өдөр сонгон хайрхан дүүргийн өөрийн сонголцсон тойргийнхоо 62 дугаар сургуулийн яг 3 дугаар ээлж орохынх нь ээлж солигдох үед нь таарч хүүхдүүдтэй багш нартай уулзсан. Ээлж солиход 10 минут зарцуулдаг. Хүүхдүүд гадаа бүгд жагсаж зогсож байгаад сургууль руугаа ороод оройны 8 өнгөртөл хичээлдээ тардаг бага ангийн хүүхдүүд шүү. Энэ бол маш одоо хүндрэлтэй. Эцэг эхчүүд нь 10 минутын хооронд ээлжийн солихын хооронд уралддаг. Тэнд бол амьдрал уцалж байгаа. Тэнд бол хүмүүс амьдарч байгаа. Одоо бид цаашдаа 2019 онд энэ 62 дугаар дунд сургуулийн 640 суудалтай сургуулийг энэ сургууль бол өөрөө спорт заалтай орчин үеийн том сургууль бол. Тэгэхээр энэ сургуулийг барих бололцоотой мөнгө төгрөгийг нь холбогдох байгууллагуудаас энэ саналыг нь аваад улсын их хурлаар хилцүүлэхэд миний бие санал гаргаж энэ одоо ажил маань улсын төсөв суусан. Ингээд одоо 62 дугаар дунд сургууль ажил маань эхэлсэн учраас 19 он гүйцэтгэл нь үргэлжилж 20 он гэхэд бүрэн одоо 640 суудалтай сургууль маань иж бүрнээрээ баригдаж бол дуусах ийм төлөвлөгөөтэй байна. За энд 23 дугаар хороо бол харагдаж байна. 208 га талбайд бол нэгт сургууль цэцэрлэг байхгүй. Тэр ч юу хэл одоо аж ахуй нэгж байгууллагад ихэл 40 хүрэхгүй үүний 27 нь одоо жижиглэнгийн худалдаа эргэлж байгаа дэлгүүрүүд байдаг. Тэр энд байгаа одоо ард иргэдийн маань одоо үр хүүхдүүд сургууль цэцэрлэггүй учраас өөр хороонд байгаа сургууль цэцэрлэгүүдэд хамрагдах ёстой. Тэгвэл одоо нэг хамран тойрох сургуулиудаа 1099 хүүхэд нь сургуульд амрагч чадахгүй 700 гаруй хүүхдүүд нь бол одоо цэцэрлэгтээ хамрагдаж чадахгүй ийм одоо нөхцөл байдалтай байгаа. Тэр өвлийн хүүдэнд замун одоо харахгүй бүрийгээр бол одоо хүүхдүүд маань 5-6 км явж байж одоо сургууль цэцэрлэгтээ очиж байна гэдэг бол маш харамсалтай. Тийм учраас төр засгийн зүгээс энэ одоо хороороо бодлого шийдвэрээ хандуулж бид энэ одоо хороог бол мартах учиргүй. $13,000 гаруй иргэн оршин суудаг сонгон хайрхан дүүргийн 23 дугаар хороонд өөрийн одоо 640 суудалтай анхны сургуультай болох болцоо
бүрдсэн 2018 оны улсын төсөвт энэ одоо хөрөнгө мөнгийг тусгуулсны хүрээнд сонгон хайрхан дүүргийн маань 23 дугаар хороонд 640 суудалтай хүүхдийн сургууль маань бол баригдаж эхэлсэн байгаа. 2019 оны 9 дугаар сарын 1-нд бол энэ сургууль маань бүрэн ашиглалтанд орж 1300 хүүхдийг 2 ээлжээр хүлээж авах хүчин чадалтай ийм сургууль одоо баригдах гэж одоо бүтээн байгуулалтын маань ажил өрнөж 9 дугаар сарын 1-нд нээлттэй хийнэ гэсэн энэ сайхан мэдээг та нартай дуулгахад таатай байна. Одоо урд өмнө бид нар эцэгчүүдийн төлөөлөл болоод ч гэлээ санал хүсэл тавьж байсан ерөөсөө бүтдгүү одоо ярилцлагаа өгөөд ч нэмэр байдгүй тийм улсууд байдаг байсан. Тэгээ учрал гишүүн гарснаас хойш энэ 640 хүүхдийн судалтай сургууль баригдаж байгаад одоо энэ эцэгчүүд болон энэ 23 дугаар хорооны бүх иргэд их баяртай байгаа. Сонгон хайрхан дүүргийн энэ 23 дугаар хороо буюу энэ дүүргээс бол өнгөрсөн хугацаанд төрийн өндөр албан тушаалыг хашиж байсан олон хүмүүс сонгогдож байсныг та бүхэн бол мөгдөр мэдж байгаа. Хөрөнгө чинээтэй ч гэсэн хүмүүс олон сонгогдсон. Тэр хүмүүс энэ хороонд хийж хэрэгжүүлсэн ямар ажил байгаа вэ гэдээ хайгаад явхаар бол үнэхээр бараг ажил олддгүй гэдгийг би та нартай хэлье. Өнгөрсөн 3 жил одоо хүрэхгүй энэ хугацаанд миний би бас энэ хорооны төлөө болоод намайг дэмжсэн иргэд сонгогчдын төлөө хүнлэг сайхан сэтгэлээр хандаж энэ ажлыг эхлүүлэхийн төлөө зүтгэлээ. Үнэхээр энэ хорооноос сонгогдсон олон хүмүүс бол хүнээрхүү сэтгэлээр хандсны хор гай бол өнөөдөр гарч байгаа. 28 жилийн хугацаанд 13,000 гаруй иргэн оршин сууж байгаа газар нэг сургууль цэцэрлэггүй байсан нь бол харамсалтай тоо. Нийслэлийн хэмжээнд цэцэрлэг сургуульгүй хороо бол их цөөхөн байдгийн нэг нь манай хороо. Их олон жил сургууль цэцэрлэггүй байж энэ л да одоо. Тэгээд учрал гишүүний санаачлахаар 150 хүүхдийн ортой цэцэрлэг баригдах гад төсөв мөнгөний шийдэгдсэн байгаа мөлий. Мэдээж энд бол иргэн хүний хувьд, ээж хүний хувьд бол маш их баяртай байгаа. 1370 гаруй цэцэрлэг насны хүүхдүүд энэ хороонд амьдардаг. Энэ хүүхдүүдэд нэг ч цэцэрлэг байдаггүй гэдэг. Энэ үзүүлэлт бол үнэхээр харамсалтай. Тийм ч учраас энэ хороонд бас 150 хүүхдийг хүлээж авах хүчин чадалтай цэцэрлэгийг барьж байгуулах ажил 2019 онд эхэлнэ. Ингээд сургуультай цэцэрлэгтэй 23 дугаар хороо болно гэдгийг та бүхэндээ багталтайгаар хэлье. Хэдийгээр 150 хүүхдийн цэцэрлэг хүүхэд бүрийг хүлээж авах боломжгүй ч гэсэн одоо хүүхдүүд маань хамран тойрох цэцэрлэгүүдтэй хамрагддаг шиг бусад цэцэрлэгүүдийн маань ачаалал буурах цаашлаад бас одоо 23 дугаар хорооны маань иргэд маань тэр 150 хүүхдийнхаа цэцэрлэгт хүүхдүүдийг хүргэх, ойр тойрноо цэцэрлэгтэй болох мөн зам харилцаа шийдэгдэж байгаа учраас эрүүл аюулгүй тоглог орчинд амьдрах болцоо бүрдэж байгаа гэдгийг хэлье. $208 га талбайг одоо хамарсан энэ нутаг дэвсгэр дээр 13,000 гаруй хүн оршин сууж байна. Тэгэхээр газар зүүн байршлаасаа ч гэсэн хүн амын тооноос шалтгаалаад төрийн үйлчилгээ бол ард иргэдэд тэг шүрдэмжтэйгээр хүрч чадахгүй байгаа байдал бол яг хөрсөн дээрээ бол ойлгомжтой ил тод харагдаж байна. Өнөөдөр нийтийн тээврийн үйлчилгээ энд байхгүйгээс болоод 28 такси өдөрт нэг 860 хүнийг одоо өдөр тутам ингэ зөөж байгаа. Сонгон хайрхан дүүргийн 23 дугаар хорооны хамгийн их тулгамдсан асуудал энэ бол шорон замын асуудлаа гэдгийг 2016 онд Амлалт өгж байхдаа бол бас хэлж ярьж байсан. Тэгэхээр энэ одоо бас шорон замаар машинууд өдөр тутам холигдсноороо бол шороотоо суужигнадаг. За тэгээ одоо хүүхдүүдийгээ сургууль цэцэрлэгт нь хүргэх гээд маш олон одоо асуудал бэрхшээлүүд иргэдийн дунд тулгамддаг байдлыг бол бид одоо маш сайн мэдж байгаа. Иргэдийн дүгээс ч гэсэн энд одоо хатуу уучлалтай замыг тавьж өгөөч гэж одоо жил болгон хүсдэг. Хамгийн гол асуудал энэ 23 дугаар хорооны замын асуудал байдаг. Одоо манай өнөөдрийн шогшоо 2016 оны 12 сараас байгуулагдаад үйл ажиллагаа явуулж байна. Тэрнээс өмнө хуваарийн энэ такси үйлчлэгээ эрхэлдэг 30-аас 40 гаруй төвчөрчин жолооч нар одоо амьдралынхаа залгуулж явж байсан. Машин дэрийг асар их эвдэрдэг. Тэгээ ард иргэдийн хувьд нөхөр хүндрэлтэй байдаг. Одоо 1.8 км зам баригдах гэж байгаа гэдэг асуудал шийдэгдсэн байна. Энэ асуудал нэлээд баяртай байна. Ард иргэд энэ жолооч нар хүртэл нэлээд их баяртай байгаа. Гэхдээ бодвол яг өндөр хүчтэй шугамудаас болоод яг одоо хүснийхэн дагуу буюу тэр шорон замаар хатуу уучлалтай зам хийхэд бол маш их бэрхшээлтэй болвол байдгийг өнгөрсөн хугацаанд би бас судалж байхдаа бол харсан. Гэхдээ энэ одоо шорон замуудыг бол жил болгон бас одоо тэгшилж янзалж бас иргэдийгээ аюулгүй зорчих боломжоор нь жил бүр хангадаг гэдгийг манай
23 дугаар хорооны иргэд сонгогчид бол сайн мэдж байгаа. Тэгэхээр бидний энэ алхаж байгаа замаар бол хамгийн боломжтой хувилбар гэж бид одоо 2019 оны улсын төсөвдөр 1.8 км автозамын бүтээн байгуулалтын ажлын төсвийг бол суулгаж өгсөн. Яагаад энэ 1.8 км замыг хатуу уучлалтай болгож байгаа вэ гэхээр хамгийн одоо боломжтой хувилбар мөн трассыг сонгосны гол зорилго нь бол одоо 23 дугаар хороонд сургууль цэцэрлэг барихтай холбогдуулаад сургууль цэцэрлэгтэй хүүхдүүдийг хүргэх бололцоо эндээс бол хамгийн дөхөм юм байна. Мөн яг энэ 1.8 км замыг хатуу уучлалтай болгох юм бол энэ шорон замаар явах ачаал нь буураад яг энэ замаа ашиглаж эхлэх ийм болцоо бол бас бүрдэж байгаа гэдгийг бас хэлмээр байна. Мөн дээрэс нь автозамын бүтээн байгуулалтын ажлуудыг өнгөрсөн хугацаанд бас бид баггүй олон замуудыг ашиглалтанд өгсөн. Та бүхний мэдж байгаагаар 21 дугаар одоо хорооллоос их наран хүртэл их 3.8 км автозамын ажил, үйлдвэрчний эвлэлийн гудамжнаас махын пикс хүртэл 1.8 км автозамын ажил, мөн үйлдвэрчний эвлэлийн гудамжнаас 1-р хорооллын 32 дугаар байр хүртэл автозамуудыг улсын төсөв суулгаад бүтээн байгуулалтын ажлуудыг одоо хийж гүйцэтгэж иргэд маань энэ зам дээгүүр бас аюулгүй зорчиж байгаа гэдгийг иргэдийн зүгээс бас их ам сайтай байгаа. Тэгэхээр би хэлсэн ярьсандаа эзэн байхын тулд энэ ажлуудыг шатараалтай хэрэгжүүлж байна. 2019 онд 23 дугаар хороонд 1.8 км хатуу уучлалтай зам баригдаж иргэд маань энэ замаар аюулгүй зорчино. Ингээд энэ шорон замын асуудал бүрэн шийдэгдэнэ гэдгийг иргэдтэй хэлэхэд таатай байна. 23 дугаар хорооны сургуулийн насны хүүхдүүд нийтийн тээврийн хэрэгслийн маршрутаас алслагдсан хэсгээс сургууль хичээлдээ ирж очих бөгөөд ингэхдээ дунджаар 800 м замыг туулдаг. Засмал замгүй, тоос шороо боссон нөхцөлд харанхуйд, хүйтэнд хараа хяналтгүй бага насны хүүхдүүд автомашины хөдөлгөөнтэй зэрэгцэн замын хөдөлгөөнд явганаар оролцдог. Энэ байдалд улсын хурлын гишүүн учрал анхаарал хандуулж шийдвэрлэх шаардлагатай зарим зүйлсийг бодит ажил хэрэг болгож эхэллээ. Тэрээр бага насны буюу сургуулийн насны хүүхдүүдэд үйлчлэх тусгай үйлчлэгээний дунд орын цахилгаан автобусыг хэрэглээнд нэвтрүүлэхээр зэгсэн бөгөөд 23 дугаар хорооны тулгамдсан нэгэн асуудал ийм шийдэгдэх боломж бүрдээд байна. Монгол инженеруудын бүтээл экобусыг хэрэглээнд нэвтрүүлэх, үндэсний үйлдвэрлэлээ дэмжих, инновацийг хөгжүүлэх нь хувь улс төрчийн үзэл бодол зарчим билээ. Тун удахгүй инновацийг дэмжих лобби бүлгийн ахлагч учрал гишүүний санаачилгаар Монгол инженеруудын бүтээл болсон автобус Монголын ирээдүй болсон хүүхэд багчуудын аюулгүй байдал, сурч боловсрох орчин нөхцөлд дэм болон нэвтрэх. 13,000 гаруй хүн оршин сууж байгаа энэ хороонд бол хүмүүс анхдагч хэрэгцээг одоо хангаж чадахгүй байдалд орчод байгаа. Ус бол хүний анхдагч хэрэгцээ байдаг. Тэгэхээр 389 өрх тутам нэг ходог буюу 23 дугаар хороонд ихэд 9 ходог л байна. Тэгэхээр өвлийн өвөтөнд ард иргэд маань бараг одоо километр замыг туулж усаа авч байгаа нь бол үнэхээр одоо хүндрэлтэй нөхцөл байдал. За манай 23 дугаар хороонд бол 13,000 гаруй иргэн оршин сууж байна. Энэ иргэдийн дунд 11 ходог ажиллаж байна гэдэг бол хангалттай тоо биш. 16 онд бас төвшүүлж исэн хөтөлбөрдөө ч гэсэн худгийн асуудлыг шийднэ гэдэг зорилтыг төвшүүлж исэн. Улсын хурлын гишүүд бол заавал энэ худгийн асуудлыг төсөв суулгах ажил чинь та нарын гол ажил биш шүү дээ гэж одоо зарим хүмүүс шүүмжилдэг. Гисэн хэдий ч уух усны асуудал гэдэг бол иргэдийн дунд хамгийн их тулгамдсан асуудал байдаг юм а гэдгийг бид одоо энэ иргэдийнхаа дунд ажиллаж байхдаа мэдж байгаа. Тийм ч учраас энэ худгийн хөрөлцөөг хангалттай болгоё. Худгийн хөрөлцөөг уух устаа болгоё иргэдийг гэдэг энэ зорилтыг дэвшүүлээд өнгөрсөн хугацаанд миний би өөрийнхөө санхүүжилтээр нэг худгийг бол ашиглалтанд оруулсан. Худгуудыг засаж засварлах ажлуудыг хийж хэрэгжүүлж байсан. Энэ удаач гэсэн улсын төсөвдөр одоо шинэ худгуудыг ашиглалтанд оруулах төсвийг улсын төсөвт бол суулгаж өгсөн. Тэгэхээр энгийн жижиг асуудал гэлтгүүгээр энэ асуудал болгоно руу орж ажиллах нь бидний эрхэм үүрэг юм аа. Ингээд уух усны асуудал бол шийдэгдэж байна. Шийдвэр өөрөө нийгмийн хэрэгцээ шаардлагад нийцэх ёстой. Нийгмийн хэрэгцээ шаардлага гэдэг бол өөрөө иргэдийн амьдрах орчин, хүсэл эрмэлзэл,
иргэдийн хүсэж байгаа зүйлтэй шууд холбоотой. Энэ одоо 807 хүүхдүүдийг цэцэрлэгт хамруулах бие даасан юм цэцэрлэг бол энэ хороонд байхгүй. Энэ барилгыг нураагаар дахиад шинээр бид бүхэнд цэцэрлэгийн шинэ байрыг улсын төсөв суулгаж өгөөч гэдэг хүсэлтийг тавьж байсан. Би энэ асуудлыг шийдвэрлэнэ гэж иргэдтэй амласан. Захиж намайг улсын хурлд сонгосон. Тийм ч учраас би энэ асуудлуудыг шийдэхин төлөө өнгөрсөн хугацаанд ажилласан. Иргэдийн хүсэл, иргэдийн өргөдөл гомдол манай ажлын албанд тасралтгүй ирдэг. Энэ хорооны төлөө болоод намайг дэмжсэн иргэд сонгогчдын төлөө хүнлэг сайхан сэтгэлээр хандаж энэ ажлыг эхлүүлэхийн төлөө зүтгэлээ. Тийм ч учраас үнийг би улсын хурлын чуулган дээр холбогдох сайдд нь энэ асуудлыг уламжилсан, шаардсан, шахсан. Тусдаа одоо цэцэрлэгийг худалдаж авах 2.1 тэрбум төгрөгийг улсын төсөвт суулгаж өгсөн. 240 хүүхдийг хүлээж авах чадaltaй шинэхэн цэцэрлэгтэй болох бололцоо бүрдэж байгаа. Сургуультай цэцэрлэгтэй 23 дугаар хороо болно гэдгийг та бүхэндээ багталтайгаар хэлье. Чанартай, удаан настай ажлуудыг хийж үздэхийн төлөө бид ажиллах болно. Энэ асуудлыг мартах учиргүй. Энэ бол ерөөсө гол одоо ингээд дүүрэг рүү явж байгаа одоо гол зам. Тэгээд ерөөсө машинч, хүнч одоо сургуулийн одоо 62 дахь сургуулиас тараад хүүхдүүд бол ерөөсө байнга ингэж очдөг. Сургуулийнхаа хүүхдийг авсан эцэгхүүд ер нь гол ерөөсө л одоо манай одоо дүүргийн одоо энэ хорооны ард иргэд хорооны ч гэх юм байхгүй одоо энэ хойшоогоо байгаа одоо энэ манай хорооноос хойшоо байгаа бүх бусад хороолын одоо ард иргэд энгээр одоо гол явдаг явган хүмүүсийн ч одоо машинтай хүмүүсийн ч тий. Гэтэ явган хүний ерөөсө галц гэж байдгүй. Одоо бид нар чинь заримдаа дуурахын тулд одоо энэ байрны одоо энэ дулаан энэ гараж руу нахын хаалга руу баг ингэж орж ингэж зүрж ерөөсө явдаг. Тэгэл дэлгүүрлөөч орсон гэсэн ингээд машинууд бүгд ерөөсө шахаа тавьсан. Машиныг одоо тойрч гарах чинь бараг л машин дээгүүр нь харих шахал ингээл гарч. За миний сонгогдсон улсын хурлын сонгуулийн 72 дугаар тойрог буюу энэ 18, 19, 23, 27, 29 гэсэн 5 хорооны дундах одоо явган хүний зам автозамын засварын ажлуудыг өнгөрсөн хугацаанд бол 500 гаруй сая төгрөгийн засварын ажлыг улс нийслэлийн төсөөр бол хийж хэрэгжүүлсэн. Энэ ажлууд бол цаашдаа бол бас үргэлжлэнэ. 27 дугаар хорооны чухаг хорооллын автозам, 18 дугаар хорооны Сод Монголын уулзуураас Махын пиксийн уулзуур хүртэлх автозам, мөн 19 дугаар хорооны нэгдсэн эмнэлгийн урдлах зүүн талын шорон замууд гээд энэ ажлууд бол 19 онд үргэлжлэнэ. Мөн улсын төсөвдөр явган хүний зам автозамын засварын ажлыг хийж гүйцэтгэх 1 тэрбум төгрөгийн төсвийг улсын хурлын гишүүний хувьар төсвийг хэлэлцэхгүйгээр санаачлан оруулсан. Ингээд улсын төсөвт батлагдсан 1 тэрбум төгрөгийн энэ төсөв төрөлхийн тусламжтайгаар энэ 5 хороонд явган хүний зам автозамын засварын ажлуудыг хийж гүйцэтгэнэ. Ингээд бас иргэдийн аюулгүй тохилог орчинд амьдрах нөхцөл олцоо бол бүрднэ гэдгийг хэлмээр байна. Манай одоо энэ 18, 19 дугаар хорооны байрнууд бол ихэвчлэн одоо 1970-аад онд ашиглалтанд орсон. Ашиглалтын шаардлага хангахааргүй болцсон одоо юм олон барилгууд бол байдаг. Дахин төлөвлөлтөнд оруулна гэж олон жил манай Сонгон хайрхан дүүргийн энэ иргэдийг хуурсан. Тэгээд энэ дахин төлөвлөлтөнд орох ажлууд маань тийм дөрвтөө хийгдэж чадахгүй байгааг иргэд ч гэсэн хэлж байгаа. Бид ч гэсэн холбогдох байгууллагуудад энийг уламжлан шахах шаардж байна. 100 болохоор хавар болохоор дээврээс нь ус хоожоод амьдрах хэрэггүй болчдөг, амьдрах боломжгүй болчдөг, нэвт ус хоождөг. Дээврүүдийг өнгөрсөн хугацаанд шийдэггүй биш, ганц хоёр оронж гисэн бас шийдэх гэж улсын төсөвдөр, нийслэлийн төсөвдөр тодорхой мөнгө төгрөгийг тавиулж исэн хэдий ч жил болоод дахиад нөгөө нэг дээврийнх нь ус нь гоожод эхэлдэг. Нэгэсэндээ бол хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлын хяналт маш их муу. Тэр тухайн улсын төсөвдөр тавигдсан ажлын тендерт оролцоод авж байгаа компаниуд нь өөрөө сэтгэлгүй ажилтгаасаа болоод ингээд хэдийгээр дээвэр зассан ч гэсэн үргэлгэн зардал гаргасаар ирснийг иргэд маань хэлж байна. Нэг хэсэг сайхан байснаа сүүлийн нэг 5-6 жилийн хугацаанд бол үндсэндээ
өвөлд нь цантаад, ордсон ч цантаад, байрын ч цантаад, ялангуяа 5 давхрын айлууд бол бүр ерөөсөө хүнд байдалд ороод өвөл цантдаг, мөөгн цөрддөг ийм болоод зунд нь болохоос зэрэг борооны ус доошоо гоожоод бүр 5 давхраас эхлээд л 1 давхар хүртэл явал ингэж сутруу байдаг болсон. Өвөлзөнгөө дутардаг болсон. Би өнгөрсөн хугацаанд дээврийн асуудлуудыг шат шатаараа шийдвэрлэж ирсэн. Энэ оны улсын төсөвдөр нийтдээ 18, 19-р хорооны төвшөнд, 18 дугаар хорооны төвшөнд 8, 9, 11, 13Б, 31, 32, 67 дугаар байрууд, мөн 19 дугаар хорооны 7-гийн АБ, 8-ийн АБ, эрчим хүчний 1-ийн 30 дугаар байрнууд гэсэн энэ одоо байрнуудын дээврийг бас шинжилэн засварлах ажлыг хийх нь одоо бас бидний нэг хэрэгцээтэй шаардлагатай зүйл юм ба гэж бас ажлыгаа эренбэлсэн. Ингээ үүний дагуу улсын төсөвдөр энэ нийтдээ нэг 12 байрны дээврийн засварыг энэ төсвийг нь суулгаж өгсөн гэдгийг хэлэх ёстой. Энэ их ёстой хэрэгтэй болж байна. Тэр тун их баярлаж байна. Би ч биш манай энэ орчны одоо бүх орон сууцнд амьдардаг нөхдүүд бол цөм баярлаж байна гэдгээ бас хэлэх хэрэгтэй байна. Сууц өмслөгчдийн энэ холбоо нь энэ сөөхн за мөн иргэд нь өөрсдөө дээврээ засчиж болно шүү дээ. Энэ бол заавал их хурлын гишүүний ажил биш ээ гэж зарим хүмүүс бас шүүмжилдэг. Гэсэн хэдий ч 70-80 сая төгрөгийг сөөх өөрөө гаргаад эсвэл иргэд өөрсдөө мөнгө төгрөгөө босгоод дээврийг янзална гэдэг бол байж болно үзүүл. Тийм ч учраас энэ 76 тойрогт хуваагдсан өнөөдрийн сонгуулийн тогтолцооны үед иргэд маань үнэхээр бидний нэн хэрэгцээтэй шаардлагатай асуудал энэ дээврийн асуудлаа гэж уламжлаад байхад, шаардаад байхад, шахаад байхад үүнийг нь бидний ажил бишээ гэж өнгөрөх нь тийм их тохиромжтой зүйл бишээ гэж би үзсэн. Үүнийг нийслэлийн төсөвдөр 12 байрыг одоо тавиулах тийм төсвөн мөнгө хангалттай биш. Өнгөрсөн хугацаанд бол хэдийгээр энэ төсвийг тавьж явсан ч гэсэн ийм олон хэмжээгээр нь одоо шийдвэрлэгдэх хүндрэлтэй байсан. Тэгэхээр энэ удаа бид 12 байрны дээврийн засварын төсвийг улсын төсөвдөр суулгаж өгсөн. 2019 онд энэ дээврийн засварын ажлууд маань үргэлжлэнэ. Манай энэ сөөхийн байрууд бол одоо 6 байр байгаа. Энэ 6 байр маань одоо 84 онд ашиглалтанд орсон. 84 онд одоо энэ лифт одоо явж эхэлсэн. Тэгээд тэрнээс хойш одоо засвар үйлчилгээгээ солигдсон юм нь бол 3 байрны одоо лифт солигдсон байна. Одоо 9 байрны лифт одоо солигдох одоо шаардлагатай байгаа. Маш эвдэрэлтэй байгаа. Суугч нар бас иргэдүүд айгүй их тийм юутай бухимдал ихтэй байгаа та. Улсын хурлын гишүүн хууль санаачлах, хууль тогтоох эрхээ хэрэгжүүлэх нь үндсэн ажил хэдий ч иргэд сонгогчдийнхоо бас гаргасан өргөдөл гомдлын дагуу тухайн асуудлуудыг улс нийслэл дүүргийн төсвүүдэд бас суулгах чиглэлээр манлайлан ажиллах нь бас бидний гол ажил. Өнөөдрийн бас сонгуулийн тогтолцоо 76 одоо мажоритар тойрогт хуваагдж байгаа учраас бид одоо төр төмнийхээ итгэлийг хүлээж ажиллаж байгаагийн хувьар иргэдийгээ эрүүл аюулгүй орчинд амьдрах бололцоог нь хангах нь бидний бас гол ажил гэж бол үздгийн хувьар өнгөрсөн хугацаанд манай сонгон хайрхан дүүргийн 29-р хорооны 22-ийн АБ, 23-ийн А байр буюу нийтдээ 12 орцтой энэ байрны 3 орцсон дох лифтний одоо шинжилгээ ажлыг хийж гүйцэтгсэн. Энэ оны улсын төсөвдөр үлдсэн 9 одоо орцны лифтийг бол шинжлэх ажлыг зохион байгуулахаар иргэд сонгогчдийнхоо бас гаргасан хүсэлтийн дагуу улсын төсөвт энэ ажлыг суулгаж өгсөн. 1978 онд ашиглалтанд орсон энэхүү лифт шинжилгээ ажлуудыг нийслэлийн төсвөөр, дүүргийн төсвөөр бүх одоо лифтүүдийг шинжлэх бололцоо байхгүй учраас энэ оны хувьд бол улсын төсөвт энэ ажлыг тусгаж хэрэгжүүлэхээр зориод байна. 2019 онд энэхүү одоо 9 лифт маань бол бүрэн шинжлэгдэж иргэд маань аюулгүй зорчих юм бололцоотой болж байгаа гэдгийг хэлье. оны ихэнх энд манай одоо сонгон хайрхан дүүргийн 27 дугаар хорооны нутаг дэвсгэрээс байгаа 27 дугаар хорооны нагарын гудамжийг бол одоо улс нийслэлийн хөрөнгөөр болон одоо манай тойрогоос сонгогдсон улсын хурлын гишүүн
Учрлын дэмжлэгтэйгээр одоо жишг гудамж болох юм төсөл хэрэгжүүлээд явж байгаад нь бол энд оршин сууж байгаа бидний хувьд бол одоо маш их өндөр сэтгэлтэй байгаа. Яагаад тэгж байгаа зэрэг бол нэгдүгээр соёл, хоёрдугаарт одоо энд одоо манай сонгон хайрхан дүүргийн одоо хамгийн гол одоо нүүр царай болсон ийм гудамж байдаг. Одоо автомобилсаа бодол нийш ойрхон энүүгээр одоо байнга одоо дүүргөр орсон гарсан дүүрэгтэй харьцах одоо хүмүүсүүд бол энүүгээр явдаг учраас бол одоо энийг товчруулахад бол одоо маш их одоо сайшаалтай одоо иргэн хүний зүгээс ч гэсэн бас одоо энд бол одоо гар үе оролцоход бол одоо татгалзаж явах юм зүйлгүй байгаа. 2016 онд хийж хэрэгжүүлэх гэсэн ажлуудыг шатараалтайгаар өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлж өнөөдрийг хүрлээ. Цаашдаа энэ ажлуудыг бас урагшлуулахаар бид бас үйлчлэлтэйгээр ажиллах болно гэдгийг бас иргэддээ хэлмээр байна. За сонгон хайрхан дүүргийн 27 дугаар хороонд гэхэд бид одоо яг энэ гудамж агрын 2 дугаар гудамжийг жишг гудамж болгон тохижуулахаар энэ төсвийг улсын төсвөөр суулгаж өгсөн. Хүн болгон бас орон сууцнд орж амьдрах болцоо байхгүй учраас хороондоо хэрхэн сайхан амьдрах вэ? Хороогоо хэрхэн орчин үеийн жишгт нийцсэн байдлаар тохижуулах вэ гэдэг байдлаар жишг гудамжуудыг шатараалтайгаар олон жишг гудамжуудыг хийж бид бас туршиж үзэх ёстой. Ингээд энэ жишг гудамжуудынхаа дагуу одоо хамгийн зөв загвараар цаашдаа одоо бүх гудамжигаа энэ хэлбэрээр тохижуулахад нь анхаарч ажиллана. 27 дугаар хороонд жишг гудамж 2019 онд ашиглалтанд орно. – 2016 онд Монгол Ардын намын дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрт Улаанбаатар хотын ард иргэдэг хороондоо эрүүл аюулгүй тохилог орчинд амьдрах боломж олцоог бүрдүүлэх зорилтыг бол дэвшүүлсэн байдаг. Энэ хүрээнд миний сонгогдсон улсын хурлын сонгуулийн 72 дугаар тойрог буюу 18, 19, 23, 27, 29 дугаар хороонд энэ оны улсын төсөвд бас иргэдийгээ аюулгүй тохилог орчинд амьдрах чиглэлээр олон ажлууд хийж байгаагийн нэг нь бол энэ 5 хороондоо бас тусад нь тоглоомын шин талбай бас тогтчлтын ажлыг хийж гүйцэтгэхээр тусгаж тодорхой бас хөрөнгө мөнгийг нь улсын төсөв тавиулж өгсөн бас энэ оны улсын төсвийн онцлог болсон гэж ойлгож байгаа. Та бүхэн бас одоо харж байгаа энэ Москва хороо оршдог 29 дугаар хороо бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2010 оны тогтоолоор 18 дугаар хорооноос салж бас тусдаа хороо болсон. Одоогоор 6007 хүн ам оршин суудаг. За энэ хороонд бол нийтдээ 800 гаруй цэцэрлэгийн насны хүүхдүүд энэ хороонд бол амьдардаг гэсэн ийм статистик үзүүлэлт байдаг. Тэгэхээр энэ одоо 807 хүүхдүүдийг цэцэрлэгт хамруулах бие даасан ийм цэцэрлэг бол энэ хороонд бол байхгүй өдий хүрсэн. Тэгэхээр энэ одоо хороонд байдаг 807 хүүхд бол нийтдээ 7 цэцэрлэгт бас хамран тойрох чиглэлээр бас хамрагдаж бас цэцэрлэгтээ суралцаж хүмүүжиж байгаа. Тэгэхээр энэ хороонд бие даасан тусдаа одоо цэцэрлэгийг барьж байгуулах ажлыг бол өнгөрсөн хугацаанд нэлээ одоо судалж тодорхой бас газрыг бол чөлөөлөх асуудлыг холбогдох байгууллагуудад нь уламжилж хөөцөлдсөн боловч бас газрын маргаан дагуулсан олон ажлууд байгаамаа. Тэгэхээр үнэхээр нөхцөл байдлын хувьд бол газрын маргаантай байгаа учраас за бие даасан одоо тодорхой стандартын дагуу чөлөөлөх гэхээр газар бол байхгүйгээсээ болоод цэцэрлэг барих одоо ийм нөхцөл олцоо байсангүй гэдгийг бас иргэд маань ойлгож байгаа. Тэгэхээр бид бас өнгөрсөн хугацаанд иргэдтэйгээ уулзж явах үеэрээ бол 29 дугаар хороондоо цэцэрлэг барих асуудлыг иргэдтэйгээ хамтар шийдвэрлэе гэдэг олон асуудлыг ярьж хэлэлцэж байсан. Цаашдаа бид нар энэ хороонд газрын маргааны асуудал дагуулад байгаа шүүхтэр байгаа газрыг бас эцэслэж бие даасан одоо цэцэрлэгтэй болох асуудлыг шийдвэрлэхийн төлөө ажиллана. Энэ удаа бол улсын төсөв дээр 29 дугаар хорооныхоо хүүхдүүдийг хамруулахаар хамгийн ойрхон буюу 19 дугаар хороонд бие даасан үйл ажиллагаа явуулж байгаа. Тусдаа одоо цэцэрлэгийг худалдаж авах 2.1 тэрбум төгрөгийг улсын төсөвт бол суулгаж өгсөн. Тэгэхээр 29 дугаар хорооны тэр 807 хүүхдүүдээс маань бол нэлээд олон хүүхд 19 дугаар хороонд баригдах за одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа ч юм уу энэ одоо худалдаа авахар тавигдсан төсвийн хүрээнд тухайн цэцэрлэгт хамрагдах болцоотой болж байгаа. Ингэснээрээ бас бусад цэцэрлэгүүдийн ачаал буурах хүүхдүүд маань хамгийн ойрхон цэцэрлэгтээ хамрагдах ийм болцоотой болно гэдгийг бас хэлхийг хүсэж байна. – 2016 онд их улсын хурлын сонгуульд нэр дэвшиж байхад иргэдийн зүгээс сонгон хайрхан дүүрэгт 1956 онд ашиглалтанд орсон. Тэгээ үнэхээр одоо ашиглалтын шаардлага нь хангахгүй сүүлийн хэдэн жил хүүхдүүдийг хүлээж авах чадваргүй болсон 57 дугаар цэцэрлэгийн барилга байдаг юм а. Энэ барилгыг нураагаад дахиад шинээр
бид бүхэнд цэцэрлэгийн шинэ байрыг улсын төсөв суулгаж өгөөч гэдэг хүсэлтийг тавьж байсан. Би энэ асуудлыг шийдвэрлэнэ гэж иргэдтэй амласан. Энэ амлалтаа хэрэгжүүлж 2018 оны улсын төсөвт сонгон хайрхан дүүргийн 18 дугаар хороонд байрлах 55 дугаар цэцэрлэгийн барилгыг нураагаад шинээр барих төсвийг суулгаж өгсөн. 2019 оны 9 дугаар сарын 1 гэхэд энэ одоо ард харагдаж байгаа 55 дугаар цэцэрлэгийн барилга маань дуусаж 240 хүүхдийг хүлээж авах чадaltaй шинэхэн цэцэрлэгтэй болох бололцоо бүрдэж байгаа. Хамран тойрох цэцэрлэгтэй хамрагдах бололцоо бол иргэдийн манд дунд үүсэж бүрэлдэж байна. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр цэцэрлэг сургуулийн хүрэлцээг хүртээмжтэй болгон нэмэгдүүлнэ гэсэн хөтөлбөр сонгон хайрхан дүүргийн 72 дугаар тойрог 18 дугаар хороонд хэрэгжиж байгаагийн илрэл бол энэ юм а. Амлалт хэрэгжиж байна. Шийдвэр өөрөө нийгмийн хэрэгцээ шаардлагад нийцэх ёстой. Нийгмийн хэрэгцээ шаардлага гэдэг бол өөрөө иргэдийн амьдрах орчин, хүсэл эрмэлзэл, иргэдийн хүсэж байгаа зүйлтэй шууд холбоотой. Энэ одоо 807 хүүхдүүдийг цэцэрлэгт хамруулах бие даасан юм цэцэрлэг бол энэ хороонд байхгүй. Энэ барилгыг нураагаад дахиад шинээр бид бүхэнд цэцэрлэгийн шинэ байрыг улсын төсөв суулгаж өгөөч гэдэг хүсэлтийг тавьж байсан. Би энэ асуудлыг шийдвэрлэнэ гэж иргэдтэй амласан. Захиж намайг улсын хурлд сонгосон. Тийм ч учраас би энэ асуудлуудыг шийдэхин төлөө өнгөрсөн хугацаанд ажилласан. Иргэдийн хүсэл, иргэдийн өргөдөл гомдол манай ажлын албанд тасралтгүй ирдэг. Энэ хорооны төлөө болоод намайг дэмжсэн иргэд сонгогчдын төлөө хүнлэг сайхан сэтгэлээр хандаж энэ ажлыг эхлүүлэхийн төлөө зүтгэлээ. Тийм ч учраас үнийг би улсын хурлын чуулган дээр холбогдох сайдд энэ асуудлыг уламжилсан, шаардсан, шахсан. Тусдаа одоо цэцэрлэгийг худалдаж авах 2.1 тэрбум төгрөгийг улсын төсөвт суулгаж өгсөн. 240 хүүхдийг хүлээж авах чадaltaй шинэхэн цэцэрлэгтэй болох бололцоо бүрдэж байгаа. Сургуультай цэцэрлэгтэй 23 дугаар хороо болно гэдгийг та бүхэндээ багталтайгаар хэлье. Чанартай, удаан настай ажлуудыг хийж үздэхийн төлөө бид ажиллах болно.